Хей, zaman Ayushi Haru гэсэн нэгэд Assassin's Creed 1 зураг тоглоомынхон ээлж нэгэн дугаар 5 морилцгоо. Өмнөх дугаарууд тадад маань таалагдсан хайр итгэлтэй хэрэв subscribe дараагүй бол яг дараагийн хүссэн мөрөн бичлэгүүдийн маань share хийж үлсэд түгээж өгвөл маш их баярлалаа. За тэгээд хамтдаа тоглоомоо их төлцгөө. Let's go. Ямарч ластраа дотор ороод ирсэн 3 налраа биелүүлсэн. За. What news? Эдийг сүлчин бай. Calls himself Sabrand. I am familiar with the man. Newly appointed leader of the Knights Teutonic, he resides in the Venetian Quarter and runs Akka's port. Yes, I've learned as much, and more. Continue then. Sabrand is said to be consumed by fear, driven mad by the knowledge that his death approaches. He has sealed the docks district, and now hides within waiting for his ship to arrive. This will make things dangerous. I wonder how it is he learned of your mission. The men I've killed, they are all connected. Al-Muallim warned me that word of my deeds has spread among them. Be on your guard, Altair. Altair. Yes, Rafiq. I owe you an apology. For what? For doubting your dedication to our cause. No, it was I who erred. I believe myself above the creed. You owe me nothing. As you wish, my friend. За би чам дөрөвтэй уучлаарай гэж юунд уучлах уу даам бэ гэж би чиний ирэмгийн шийдэнгийн байдлыг чинь их утгаагаар үнэлж байжээ л гэж. За бид даалхан. Сэмбранд гэдэг нөхөр юм байна. Нэвд байгаа юм те. Why are you so cruel? What have I done wrong? За нөхөр минь би чамаа барьж авч байгаа цааш нь харуулна хаана вэ? Цайзны цаана юм бах та. Ирмний цаана, цайз гэнэ. Тийм л энэний цаана л байгаа юм байна л да. За ийшээч тэгэхээр одоо яаж орно гэсэн үү? Агаагүй шууд орж болох юм байна. За бомбтын дэрчлээ. Энэ л юм шиг байна л да. You are mistaken, Master Sibrand. I would never propose violence. Энэ хараач нэм байна Sibrand нь. And most certainly not against you. So you say, and yet no one here will vouch for you. What am I to make of this? I live a simple life, my lord. As do all men of the cloth, it is not for us to call attention to ourselves. Perhaps. Or perhaps they do not know you because you are not a man of God, but an assassin! Never. Яд бурхны хүн биш юу алуурчаа. If they cover themselves as we do, it is only to instill uncertainty and fear. You must not give in. Are you calling me a coward? Challenging my authority? Are you perhaps hoping to turn my own knights against me? No. I don't understand why you're doing this to me. I've done nothing. Надаа ягаад ийм зүйл хийгээд байгаа юм бэ? I don't recall accusing you of any wrongdoing, which makes your outburst rather odd. Is it the presence of guilt that compels a confession? But I confess nothing. Ah, defiant to the very end. What do you mean? William and Garnier were too confident, and they paid for this with their lives. I won't make the same mistake. If you truly are a man of God, then surely the Creator will provide for you. Let him stay my hand. You've gone mad. Will none of you come forward to stop this? He is clearly poisoned by his own fear, compelled to. За тэр галзуурч өөрийн одоо айцтаа сохоржээ. Та нар яагаад түүний туслахгүй байгаа юм бэ? Seems the people share my concern. What I do for Acre. За дайчлаа алуун нийтэн дээр.
Stay vigilant, men. Report any suspicious activity to the guard. I doubt we've seen the last of these assassins. Persistent bastards. За ийм одоо сэрэгтэй зүйл хийж байгаа хүмүүсийг би эрэлтүүд хөнөө шүү. За одоо дуулгаад зүгээд алгуулчлаа гэж. За чамайг цааш наруулнаа. За цааш наруулах уу? Тэр төхөр завнд суугаад энэ баахан темпларууд тэр хамсан ингээл жоохон янгуулаа мэдчихэд их ямар хэцүү юм бэ? Би яг яцуу юм. Oh my god. Чимээгүй хүн алах одоо хувь тавилангүй юм байгаа үстэй. Ажилд яаж яас ямар хамаа вэ нэмэ? Би зүгээр л явж ирсэн чинь яаж анаа одоо харж байгаа даа нар. Одоо болохоор зүгээр байна уу? Бүр цаана байгаа юм. Хэдүүлээ одоо сайхан анир чимээгүй гэх чинь гас очноо. Болочтой. Оо. За намаа ингийн зүүн түлхүү унаачдаг нэ. Би дараа би чамаа хөнөөнөө харж байгаараа чи зэ. My god. You were not allowed to be here. Leave. Тогтсноо. За. Нөхтүүд чинь тэр том завин дээр хөлөө онгоцсон дээр байгаа юм шиг. Галзуу юмтноо. Галзуу нөхтүүд чи одоо яамар ч юм дээ. Иймэрхүү юмар ингээд өсөрч хараад явахдаа би амар айд үлдсэн ш. Тоглоом нь өөрөө жоохон глич баг ихтэй болохоор. Оо, тэ мэдчих юм аа. Тэр үйлсэн биш үү? Аччүчээ. Нашра, спранда. Of course I am afraid. But you'll be safe now. Яасан байна мэдээж би айлгүй яа. Одоо чи аюулгүй. Others taught you nothing. I know what waits for me. For all of us. If not your god, then what? Nothing. Nothing waits. And that is what I fear. You don't believe. How could I, given what I know, what I've seen? Our treasure was the proof. Proof of what? That this life is all we have. Linger a while longer then, and tell me. За бурхан итгэдэг нөхөр юм байна. Тэгээд ихэд бол бурхан итгэдэг болохоор хойд амьдрал мамдрал гэдэг юм итгэдэг болохоор энэ даяасан амьдралд нь цорын ганц болохоор одоо хэрвээ өгөх юм бол өөрөө амьдрал байхгүй гэж айддаг нөхөр юм байна. You fool. From the tyranny of faith. Freedom? You worked to overthrow cities, control men's minds, murdered any who spoke against you. I followed my orders, believing in my cause. Same as you. За чамтай адилхан би өөрийнхөө зөв совинд итгэж ушаал биелүүлээ л гэж. За тэр яах вэ? Түлээ энэс яаж амьд гарах вэ гэдэг бол хэрэгтэй. За 20 дугаар ангиллаа гэхэлээд нэг глич баг магийн гай байхгүй болоод улам толоом нь илүү боловсронгуй болоод гой болдог гэх тэгээд хэлсэн. Хоёр дээр л хэдүүд яг утгаар хүн алд идаа нууцаар
Нэгдүгээр ангид одоо ингээл нэг иймэрхүү маягтай л ингэх юм байна да ер нь. Ой. За. Газ нэг юм руу ороод нуугдараа. Чулууч дээжлээ. Алдсан шүү та нартай би. Яг үгүй зөв амьд үлдгээд байгаа ч давраад тах юм. Бахан дайсан уралдтал дата өөр анхаарал татал яваад байна да. Давгын ороод ирлээ нэг газараа. Заачгүй. Битсэн байдیں۔ Манай үүдэн дээр ч байдаг ч байгаа шүү. За, уцаа. Цолаа их үлээ. You've caused quite a stir. I've done as requested. Sabran's life is ended. So it is. So it is. You should ride for Masyaf and inform Al-Muallim of your success. Yes. I should return and speak to him. Of this and other things. Is everything all right, my friend? You seem distant. It's nothing, Rafiq. Just a lot on my mind. Talk to me then. Let me help. I need to make sense of this myself first. But thank you for the offer. It is the men you kill, isn't it? You feel something for them. How? My friend. За манай аль дээр хүн алах бүртэл уламд одоо өөртөө итгэх нь багслаа. За мастерын үгэл жоохон итгээд сэжигтэй санагдаад эхлээд нь л да. You should embrace them. Тэгэд би өөрийнхөө одоо зүрх сэтгэлийг дээж ханих хэрэгтэй байна. Бодлоо зохицох хэрэгтэй байна. What if they mean well? Misguided perhaps. But pure in motive. I am but a Rafiq, Altair, and such things are beyond me. Perhaps Al-Muallim can help you to make sense of it. Yes, perhaps. Thank you, Rafiq. It is my pleasure to have served with one as skilled as you. Fast forwarding memory to a more recent. За 5 дахь блок ингээд дуусваа. За нэг хөрөмжөөсөө гараад Ayushiharu руугаа шилжиж байгаа бол та тийм байна. Not a lot of time, Vic. Understand there's a narrow launch window. Wherever it's hidden, time to retrieve it. Working on it. And when it's done, He'll be taken care of. I want that progress report by tomorrow morning. Нэг өөр хэрэгтэй юм байна тийм байна. I've got some work I need to do. So you've got the rest of the night to yourself. Дандаа хийх ажлаа болохоор чи өнөөдөртөө цагаан амарчгаал гэж байна. Маргааш ихэд хариу мариу өгөөрөл гээд нэг нөгөө үнд гэх шиг боллоо. Би хоолойг л ядаж инсэнгүй. Түши хоёроо буугаад идэхөө. Юу болоод найг? Түши. Юм дууралтаа чи. Ааш. За өрөндөө орчлоо ч та доктор. I think there's a problem with the animus. Nope, it's working fine. Анимес асуудал гараа юу гэсэн чинь зүгээр ажиллаж байгаа л I'm sure you гэж. should shut up. You ready to finally tell me what's going on? We have to stop them, Desmond. When they access that last memory of yours, they're just getting started. They want to change everything. The way За бид тэднийг болиулах хэрэгтэй. Одоо чиний сүлчийн одоо чиний энэ дурсамж руу улам ингэж гүн нэвтрэх тусам тэд улам одоо хүссэн зүйлээ олж авч байна. Тэд юрдөөд одоо эхэлж байна. Энэ юрдөө эхлэл бидний цоглох хэрэгтэй. the way we think, the way we are. You've gotten the lecture from Vidic.
about what's wrong with the world, how we need order and discipline, so they're going to give it to us. Only we don't have a say in the matter. How? The Templar treasure. They think it... Miss Stillman? I'm here. I need you to upload Desmond's files to the database. Got it. Темпларуудын эрдэнэсийг олох хэрэгтэй гişүүн. Темпларын эрдэнэс гээл тэгэл ирчлээ. Доктор нь болохоор манай энэ гол дүрэн залуугийн мэдээллийн сан руу шилжүүлээд явуулах гинэ. Ажид нь хань болоод байж байгаа. So what? You're using me to find this Templar treasure? What do they call it? The Piece of Eden? Yes. Well, it's looking like it's at Messiah. Эдний илтгэх гэдэг юм хэлбэл олох юм байна да. Why don't they just send their people to pick it up? They can't. It's not that simple. The artifact from Messiah, they had it. It was destroyed in the accident. Then what are they hoping for me? For my ancestor to tell them? They're hoping he'll show them where the other ones are. You mean there's more than one of these things? Oh, Desmond, you have no idea. Is there a problem, Miss No, Stillman? Warren. Everything's Denver on my end. Then where are the files? Ордон файлаа явуулаад чил. За тэр I'll байсныг gotta move these files before he gets suspicious. We'll talk more later. дараа ярилцчих нь окей. За тэр хилцхий байсан дэр надад хагарч магараад дэвдэрсэн юм яасан. Тэгээд өөр зөндөө байгаа. Тэдрийг олох хэрэгтэй л ухааг юм ярьж. За. Тэдүүдээ үжил өрөөнд ор амар идүү төвлөе. Өнөө сонин өрөөнд хэдэн ч хоног хоноо. Time's wasting, Mr. Miles. Yeah, I'm coming. We're nearly done, you know. And then За баг боллоо. Maybe they'll even let you watch when it begins. It's not as terrible as you think. Look, I know you're not gonna let me leave. So why not tell me what's going on? Humor me. I'm not an idiot, Mr. Miles. I think you've already learned quite a bit. I don't know what you're talking about. Of course not. All right, let me ask you something else then. Yes? Some of the stuff I'm seeing in the Animus, sometimes it seems wrong. Untrue, like the history is off somehow. It doesn't... It doesn't what, Mr. Miles? Match up with what you read on an online encyclopedia? What your high school history teacher taught you? Let me ask you something. Do these supposed experts have access to secret knowledge kept hidden from the rest of us? There are books, letters, documents, all sorts of source material from back then. Some of it seems to contradict what the Animus is showing me. Anyone can write a book, and they can put whatever they want on its pages. Anything. Used to be, we thought the world was flat. Some people still do. Yes, and they publish books about it. Or that the moon landing was a hoax. I believe there's also a book claims the world was created in 7 days. A bestseller, too. Where's this going, Doc? The point, I suppose, is that you shouldn't trust everything you hear, everything you read. What's that your ancestors said? Nothing is true? Everything is permitted. Yes, exactly. Тэгэхээр юу яриад байгаа юм ч хэлсэн. Энэ нөхдүүд болохоор одоо эн чин темпларуудын үе хойч, үр хойч гэдэг бол энэ нөхдүүд чинь те докторын нийт чинь. Ямар ч хэл энэд бол илүү шинэлэг, илүү одоо дээр ертөнцийг бүтээнэ гэж балараад байгаа. Тэгэхээр ямар ч хэлсэн ном хэвлэл мэвлэлийн яриа руугийн доор явчихлаа манай. Тэгсэн чинь ном хэвлэл мэвлэл худлаа. Тэр зүгээр өөрсдийн хүссэн одоо дураараа зоргоороо юм бичдгээ. Одоо номон дээр одоо дэлхийг хавтхаа гэж хүмүүс одоо бичсэн байдаг. Тэгвэл чи одоо хүртэл хүмүүс тэгж итгэдэг хүмүүс байгаа гэдэг. Тэгэхээр Библийг жоохон бас доромжтол авчих шиг боллоо. За хамгийн одоо Библич одоо хамгийн их хувь зарлагдсан ном гэж явдаг шүү дээ. Хоёрт нь Хари Батер явдаг л үү. Библиэлд одоо ирэхэд ертөнцийг 6 7 өдөр нь одоо бүтээсэн гэж юм байдаг баха. Тэр мэрэнд яриад байгаа шүү. Ном бол худлаа гэдэг шүү. It's part of what makes the Animus so spectacular. There's no room for misinterpretation. There's always room. Touché. За тийм учраас Animus бол маш онцгой. Ямар ч ном, ямар ч одоо судар бичгтээ
одоо лүүцхүц. Наамш одоо ном судар юунаас л хав илүү зүйлээ. Яг одоо өнгөрсөн лөө энэ ч нэгсэн аялаад байгаа юм болохоор тий. Үгүй. За 6 дахь memory block. Юу гарах нь вэ? Ачирхалтай биш. Хамгийн урт нь бол энэ дөрүл байсан юм байна л да. 6 бол айгүй богинох юм байна. The short blade is best for quickly fending off. My student, we have much to discuss. We are close, Altair. Robert de Sable is now all that stands between us and victory. It is his mouth gives the orders. His hand pays the gold. With him dies the knowledge of the Templar treasure and any threat it might pose. I still don't understand how a simple bit of treasure could cause so much chaos. The Peace of Eden is temptation given form. Merely look at what it's done to Robert. Once he tasted of its power. За одоо Роберт Тоглоомын ихэнх төдөөд чинь нэг юм хулгайлгаж жагаад нэг айхтар том темпларт нь баригдаад яатсан шүү дээ. Одоо тэр нөхөртөө байлдах юм бах та. Ягаад энэ Peace of Eden-ийн хэлтэрхийгээд эрдэнэслийн юм одоо ийм юутай байгаа юм бэ? Асуудал тариад байгаа юм бэ гэсэн чинь. За Peace of Eden буюу Eden-ийн хэлтэрхийл ерөөхдөө хүмүүсийг одоо уруу татдаг ховсолдог зүйлээ одоо чи тэр Робертыг харалтаа ягаад ийм аимшигтай зүйлээ гэдэг юм бэ? The thing consumed him. He saw not a dangerous weapon to be destroyed, but a tool, one that would help him realize his life's ambition. He dreamed of power then. Yes and no. He dreamed, still dreams, like us, of peace. But this is a man who sought to see the Holy Land consumed by war. No, Altair. How can you not see when you're the one that opened my eyes to this? What do you mean? What do he and his followers want? A world in which all men are united. I do not despise his goal. I share it. But I take issue with the means. Peace is something to be learned, to be understood, to be embraced. He would force it. And rob us of our free will in the process. Strange to think of him in this way. Never harbor hate for your victims, Altair. Such thoughts are poison and will cloud your judgment. Could he not be convinced then to end his mad quest? I spoke to him in my way through you. What was each killing if not a message? But he has chosen to ignore us. Then there's only one thing left to do. Jerusalem is where you faced him first. It's where you'll find him now. Иерусалим руу явж идүүлээ тэр нөхрийг Робертыг олох юм байна л та. Тэгээд би бол чамаар дамжуулан өөрийн арга замаараа түүнтэй харилцах гэж хичээлээ. Тэр олон хүмүүсийг алсан түүнд одоо анхааруулга болоогүй юм шиг байна гэж. За ер нь бол энэ темпларуудтай дайдах гэдэг байгаа шүү дээ. Тэр дайдахаас өмнө ямар ч байсан тэр жижигхэн туслахууд нь бүгдийг нь алсан боловч тэр ямар ч байсан Робертыг зогсоож чадсангүй алдсан л гэж байна. Let this final offering lend you strength. Go, Altair. It's time to finish this. За. Жинхэнэ ицсэн бай. Ой, юм аа сайжруулъя л та. Цин сайжруулалт гэх болох юм сая. Оо, илт. Арай өөр илт байх юм. Илтний дэмэж ихсэ гэж байна. Нэмэлт тутаг. Окей. Угаасаа тийм илттэй байлгүй. Тэр илтнийхээ хувь тэр бариулсан хэсэг нь тийм алтан шаргал маргал байгаагүй ш. What is he doing? Reason for this nonsense. Заах тоглоом гэхэд хэдүүлж нэг иймэрхүү байлуу яалаа. What would cause him to run like? Шууд очоо алах нөө нөгөө балаа нэмэлт даалгавруудаа биелүүлэх нөө. Take your time. When moving slowly. Даал 3-ыг биелүүлэх юм байна.
Тэг ганц бай юм да. За 15 утгатай болчих. Илтвэн арай гоё болцсон юм уу? Тийм байна. За уран дадраа биелүүлчихлээ. За Ерүсалимын энэ нөхөрч нөгөө миний дургуй нөхөр юм биш те. Дандаа хэрэлдэт идэх нөхөр. Safety and peace, Altair. Upon you as well, brother. Seems fate has a funny way with things. Robert de Sable is in Jerusalem. I've seen the knights myself. Only misfortune follows that man. I won't give him the chance to continue his campaign. Do not let vengeance cloud your thoughts, brother. We both know no good can come of that. За битгий өшөө хонзондоо автаа. Өшөө зангаа сайн зүйл гарахгүй ш гэдгийг хоёулаа мэдж байгаа. Truly you are not the man I once knew. My work has taught me many things, revealed secrets to me, but there are still pieces of this puzzle I do not possess. What do you mean? All the men I've laid to rest have worked together, united by this man. Robert has designs upon the land. This much I know for certain. But how and why, when and where, these things remain out of reach. Crusaders and Saracens working together? They are none of these things, but something else. Templars. The Templars are a part of the Crusader army. Or so they'd like King Richard to believe. No, their only allegiance is to Robert de Sable and some mad idea that they will stop the war. You spin a strange tale. You have no idea, Malik. Then tell me. Robert and his Templars walk the city. They've come to pay their respects to Majd-ud-Din. They'll attend his funeral, which means so will I. What is this that Templars would attend his funeral? I have yet to divine their true intentions, though I'll have a confession in time. The citizens themselves are divided. Many call for their lives. Still others insist that they are here to parley, to make peace. Peace? I told you. The others I've slain have said as much to me. That would make them our allies. And yet we killed them. Make no mistake, we are nothing like these men. Though their goal sounds noble, the means by which they'd achieve it are not. At least, that's what Al-Muallim told me. So what is your plan? I'll attend the funeral and confront Robert. The sooner the better. Нэг оршуулах юмсд оролцсон маш. Тэндээ Роберттой уулзсан юм шиг. Fortune favor your blade, brother. Malik, before I go, there's something I should say. Be out with it. I've been a fool. Normally I'd make no argument, but what is this? What are you talking about? All this time, I never told you I was sorry. Too damn proud. You lost your arm because of me. Lost Qadar. You had every right to be angry. I do not accept your apology. За манай алтаарээс олж энэ нөхөр гараа алдсан гэж ш. Өөжөө надтай адилхан үт юм ш. Хувцтай юм ш. Манай алуурч талбаны гишүүн юм байна л да. Агуулсаар тийм л дээ. And so you have nothing to apologize for. Malik. Perhaps if I had not been so envious of you, I would not have been so careless myself. I'm just as much to blame. Don't say such things. We are one. As we share the glory of our victories, so too should we share the pain of our defeat. In this way, we grow closer. We grow stronger. Thank you, brother. Rest if you need to, Altair, that you might be ready for what lies ahead. Fast forwarding memory to a more recent one. За Роберт. Ачуудын оролтоо. Аагүй. Majd Адын гэдэг чинь Ерүсалимын нөгөө өдөртөгч мөн билүү? Тэрний оршууд өрсөлд оролцож байгаа. Тэр үеэр нь бийг алах юм байна. Окей. Oh my god. Хэрэгтэй үед унах юм да. Kalabalığın içine karışmayı seviyor. Gözünü kapat. Kimsenin sizi kandırmasına.
За хаар норох вэ? Come back now. Тэр үнэ. Олоо авсан ш. За. Энэ шийдэл яаж явах вэ? Энд хамгаалагчтай. Хамгаалагч төрийн талаар нь ороод ирэл яаж чадахгүй найд чинь. We gather here to mourn the loss of our beloved Majduddin, taken too soon from this world. I know you feel sorrow and pain at his passing, but you should not. For just as we are all brought forth from the womb, so too must we all one day pass from this world. It is only natural, like the rising and the setting of the sun. Take this moment to reflect on his life and give thanks for all the good he did. Know that one day you will stand with him again in paradise. Яах гэдэг нь? За нөө чимээгүй ээж хүндэтгэл үзүүлээд байгаа юм яа да. Роберт энэ төрөө. As you know, this man was murdered. We have tried to track his killer, but it has proved difficult. These creatures cling to the shadows and run from any who would face them fairly. But not today, for it seems one stands among us. He mocks us with his presence and must be made to pay. Seize him! Bring him forward! За намайг Роберт хараад таньдсан байна алта эрийг. За түүний алуурчны хайгаад хайсан боловч улмөрөг нод чадаагүй. Харин өнөөдөр бидний дунд хэрэгтэн алуурчин байна. Түүнийг авчир гинэ. Oh my god, баригцаа. Аль ураад ирсгэ. Алалцсан ирүүн шиг. Энэ хараад юм бэ? Үгээрээ. Яа, тэр хараад байгаа нөхдүүд нь бүр ядраатай байна. За тэгэхээр хэдүүлээ шууд байлдахгүй. Ингэж гүүгээд ингээд харваачтал хол газар очиж л доо. Тэгвэл болно ш нэрэ. Авраад. Тэшүүд Роберт нь цааш нь харуулж марах юм.
Хаач том бэ хүмүүс нь. Оо. Хэмбэ дараагийнх нь. Роберт үлдсэн үү чи? Ой. Баяж чуу? Тавцсан мó? The short blade is best for quickly. Роберт нүн тэр мөнд сая тоглоомын алдаа заагаад алга очшгүй л доо. Роберт нь. Яа. Шууд өдөө энийг цааш наруулчих. Бэр хүрээд дээрээ чанар одоолоо яж. Намаа одоо барьж ав шиднэ гэж байхгүй шүү та нар. Өө. Хитгэн үлдсэн байна даа гэнэ маа. Одоо уруухан. Юу ч удаад байгаа. Йоо, заасан байт юм аа. Үлч юм нүдич нарыг. Юу эмхтэн юм шин. I sense you expected someone else. What sorcery is this? No sorcery. We knew you'd come. Robert needed to be sure he'd have time to get away. Та бид чамаа ярих юм мэдж байсан. Тэгээд хүнээ өөрчилсөн юм байна л да. Робертын дүрд оруулаад. First the treasure, then our men. Control of the Holy Land slipped away. But then he saw an opportunity to reclaim what has been stolen, to turn your victories to our advantage. Al-Muallim still holds your treasure, and we've routed your army before. Whatever Robert plans, he'll fail again. Ah, but it's not just Templars you'll contend with now. Speak sense. Robert rides for Asa to plead his case that Saracen and Crusader unite against the Assassins. That will never happen. They have no reason to. Had, perhaps. But now you've given them one. 9, in fact. The bodies you've left behind, victims on both sides. You've made the Assassins an enemy in common and ensured the annihilation of your entire order. Well done. Not 9. 8. What do you mean? You were not my target. I will not take your life. Тэмний байвшээ тийм л чамаа би алахгүй. Чи явж болно. Do not follow me. Намаа бидний дагаарай. You're already too late. Би чамаа дагаад шаардлагагүй. Чи аль нэгэнд оройтсон. За. Ерөөхдөө бол темплар болж байгаа. Манай алуурч гэж байгаа. За тэгээд Кипер гээд одоо тэр Ричард хааны армиг лээд ах шиг байна.
Тэгээд Ричард хааны айрам, Кипрүүдийн айрам одоо танаа алуурчтай хэлэх байлтнаа гэлж. За тэгэх шалтгаан байхгүй шүү дээ гэлж. За чи маш олон нэг аллаа. Эн чинь одоо та нар алуурчдыг чинь одоо бай болгож байна. Та нарыг дайсан болгож байна гэдэг ухааны юм яриад. За амарчаас Роберт ухаантайгаар байна. Халтаарыг ирнэ гэдгийг мэдээд өөрийнхөө оронд өөр хүнийг ховлгож хаягаад. Тэгвэл нэг хэдүүлдэ чи яатсан болохоор нуудад нэмэргүй юм шүү дээ. Бас юун дээр ойрхон очоод. Хөрхий. За одоо жихэр Робертыг нож алах уу? Яг орхон даванд. Нуудмар газар хаана вэ? Was a trap. Norwich. The funeral turned to chaos. What happened? Robert de Sable was never here. He sent another in his stead. Robert in bagгүй тэр өөрийн одоо холбрыг явуулж. Must go to Al-Mualim. There's no time. She told me where he's gone, what he plans. If I return to Masyaf, he might succeed. And then, I fear we'll be destroyed. We have killed most of his men. He cannot hope to mount a proper attack. Wait. Түрүүний эмэгтэй. Did you say she? Yes, it was a woman. Strange, I know. But that's for another time. For now, we must focus on Robert. We may have thinned his ranks, but the man is clever. He goes to plead his case to Richard and Salah ad-Din, to unite them against the common enemy. Against us. Surely you're mistaken. This makes no sense. These two men would never... Oh, but they would. And we have ourselves to blame. The men I've killed, men on both sides of the conflict, men important to both leaders. Robert's plan may be ambitious, but it makes sense. And it could work. Look, brother. Things have changed. You must return to Masyaf. We cannot act without our master's permission. It could compromise the Brotherhood. I thought... За нөгөө эмэгтэй болохоор түрүүн Робертыг хаашаа явсан юу төлж байгааг бүгдийг хэлсэн. Тэгээ Робертод ерөөхдөө бусад одооүүдийн хооронд нэгтгэж жагаад нэг үндсэн одоо айран босгож байгаа. Тэгээд ерөөхдөө адуурчд буй бидний хэлээр тулдах гээд байгаа. Тэгсэн чинь энэ ажуудлын нөхөр болохоор нөгөө мастер руу багш руугаа буцаа гэсэн чинь үгүй ээ тэг цагаалга Робертыг хурдаа олох хэрэгтэй гэсэн чинь нөгөөх нь нөгөө тэгж болохгүй хоёлоо буцах хэрэгтэй. Чи буцах хэрэгтэй. Бид нэр мастрын тушаалаар өөрөлдөө дор мэдэнтэй зоргоороо аашилж болохгүй, шийдвэр гаргаж болохгүй. Thought you had learned this. Stop hiding behind words, Malik. You wield the creed and its tenets like some shield. He's keeping things from us. Important things. You were the one told me we could never know anything. Да мастер биднээс маш чухал зүйлийг нуугааднаа. Тийм үгээр үгээд чи. Хангалттай одоо энэ нуугад шаналаа. I cannot leave the city. Then walk amongst its people. Seek out those who served the ones I slew. Learn what you can.
You call yourself Энэ хотоос би явж чадахгүй гэсэн. Тэгвэл чи энд үлдээд мэдээлэл чадах хатгаар олж мэд. I must think on this. Do as you must, my friend. But it's time I ride for Arsuf. Every moment I delay, our enemy gets one step ahead of me. Be careful, brother. I will be. I promise. За тодом. Гоё эхэлж шүү. За Арсуп руу явж Робертыг олоо л гэж. Арсуп ч одоо энэ дэл ямар ч байсан гарах юм байна тэдвүлээ. За манай журмын нөхдүүд явж байна. Бэр. Таамар унжамнаа. Өөрөө цагаан ют тавьчих. Аль хүмүүн. Авхараа. Роберт хаана вэ чи? Асуур бид ч одоо нөгөө том газар мөн билүү лээ. Ejda Kingdom. Preparation is crucial to your success. Энэ юм байна л та. За энэ өөр газар, шинэ газар юм байна. Ямар хэрэг вэ наа? Химгүүн дээр ажиллаа барир. Танчин Асре, Дамаскус. Араас хөөж мөгөд байгаа мó. Яг нөхдүүд. Өмнөхөөс бодод хамаагүй их сэрэгтэй болчихж байна. Үднийхэн дайраа авч. Данаар. Чөдө дайм болоо юу болоо вэ? За байж та би нэг буруу газраар ороод явчих шиг боллоо одоо. Ороод ингэж орж болох юм байна. Гэхдээ би гэж явж болохгүй мэнэ. Дээгүүр нь ороод. Ингэж яваад ингэж орох юм байна. Мөрмнашр тэр мөрөн госч. Үнэ. Үгүй би бүр шал өөр газар ороо.
Өөр газар явж та. За байж ингэж явж болох нь харъя. Гэр ингээд буруу замаар орчих. Тэр мортогоо явж давхиж жагаад онхолдоод дамаа алдсан биз шүү дээ. Yep. ಈಗ ಆಸ್ಟ್ರೇಲಿಯಾ ордог замын аахан л байгаа юм байна л да. За. Энэ газар айлгүй. Preparation is crucial to your success. Жижигхэн даалгавар болоод ахиж биелүүлнэ гэж мэдээлэл яриад дээ. Ашгүй дээ. Хөөж явжаад олоол алах юм байна, цааш наруулах юм байна. Оо! Ийм их хайрв дэрж байгаа юм уу? За энэ жинхэнэ нууцаар алахгүй бол ийм олон хүмүүсэлч одоо би энтэй байлдаж алдна гэж бодлоо. Ой вэ. Ой. Дуудра. Ui. За мөргөө өссөн бэлээ. Явхас. Оо юу вэ? Арай адуулаа юу? Зүграа. Боолго нөхдүүдэд арай гайгүй. Радолоо тэгээд би илүү хүчрэг. Тэ яг тулж байгаа бүр яг принцип биш. Йоо ямар амир. Йоо юу вэ? Юу Cyberpunk-ийн гэлдэж мэдэж яваад наа.
За энэ дэр жиг утгаар наалцах шинжтэй одоо явчлаа да хэдүүлээ. Оо юу вэ? Аччуу. Зарим хүмүүс нь алга болоод их юм аа. Энэ толтоо доктор ирж ин да. Роберт. Аано энэ чи. Эдэртээ бүүнөр нь байлдах уу би? Хонголдоо. Ким Дунхан биш би ой. Ким Дунхан гээ кинон дэр шинд ингэж од унтаа зоддог санагдаад. Хүмүүс хайж байгаа хамгийн амар. Тэ? Захангууд дэш нэлээд ад болчихгоо. Ой, энэ үлдчихлээ. За 5-6 хүн үлдсэн үү? Барьж яах гэдэг юм бэ та нар? Йоо мэдхгүй хэд ч үнтэй байлтаж. Энэ тоод амдар нийт байлцсан үнээсээ хүнтэй байлтажлаа шүлээ. Хэдхэн орон дотор бол. Түрүүн болохоор тэр нэг Ерусалимын цэргүүттэй байлж одоо болохоор темплоруудтай. Темплор биш юм уу? Би ч тааны цэрэг юм уу? Темплоруудын тэмдэг нэрээ өөрөө байдаг лөө. Яа дахин нэмдэд байгаа юм бэ? За одоо ирлээ ш. За энэ ийм олон нөхдүүдээр байлдахгүй юм бэ. Биш ийш гарч марч болохгүй юу? Нүур тулах юм байна л да. Hold a moment. It's words I bring, not steel. Offering terms of surrender then. It's about time. You misunderstand. It's Al-Muallim who sends me, not Salah ad-Din. Assassin! What is the meaning of this? And be quick with it! You've a traitor in your midst. And he has hired you to kill me? Come to gloat about it before you strike? I wouldn't be taken so easily! It's not you I've come to kill. It's him. Speak then, that I may judge the truth. Who is this traitor? Robert de Sable. My lieutenant!
Тэн Ричард ханно. Aims to betray. За одоо энэ бүхнийг хийгээд байгаа юм бол одоо нэг нөхөр байгаа. Жижигхэн эргэтэн хэл хийн гэсэн чи хин урагч юм гэж Роберт гэсэн чи эсэгч Роберто гинэ. That's not the way he tells it. He seeks revenge against your people for the havoc you've wrought in Acre. And I am inclined to support him. Some of my best men were murdered by some of yours. It was I who killed them, and for good reason. Hear me out. William of Montferrat. He sought to use his soldiers to take Acre by force. Gagne de Naplouse. He would use his skills to indoctrinate and control any who resisted. Sabrand. He intended to block the ports, preventing your kingdom from providing aid. They betrayed you, and they took their orders from Robert. You expect me to believe this outlandish tale? За танаа хүмүүс ч бүгд өөрөөс ч урвсан. За тэгээд бүх бузар бултгааг дэлгээд гэсэн чинь би чамайг одоо чамд одоо итгэх ёстой юу? You knew these men better than I. Are you truly surprised to learn of their ill intentions? Is this true? My liege, it is an assassin that stands before us. These creatures are masters of manipulation. Of course it isn't true. I've no reason to deceive. Oh, but you do. За наач алуурч штэ. Алуурчд бол одоо хүн хуурж мэлхтэй аргууд гаргалж. Надаа хүн хуурж мэлхийдэх бодол алгаа гаргалж. Тийм үү. You're afraid of what will happen to your little fortress. Can it withstand the combined might of the Saracen and the Crusader army? My concern is for the people of the Holy Land. If I must sacrifice myself for there to be peace, so be it. This is a strange place we find ourselves in. Each of you accusing the other. There really is no time for this. I must be off to meet with Saladin and enlist his aid. The longer we delay, the harder this will become. Hold a moment, Robert. Why? What do you intend? Surely you do not believe him? It is a difficult decision, one I cannot make alone. I must leave it in the hands of one wiser than I. Thank you. No, Robert, not you. Then who? The Lord. Let this be decided by combat. Surely God will side with the one whose cause is righteous. Робертны наадлын хаалцсан толгойтой шүү дээ. Тийм биз дээ. За тэгсэн чинь үүнийг шийдвэрлэх хамаргүй байна. Тийм учраас эзэн бурхнаар шийдвүүлье. Тулалт гинэ. За бид тулалдаад явсан тэгээд явсныхын зөв болж таарах юм биз дээ. If this is what you wish, it is. So be it. За энэ чинь анх манай Масафиро дайраад өгөх юм шүү дээ. Юу вэ? Нэг сар нэг тулаан биш юм уу? Холчгороод. Бидний дэмэж ихтэй арай амар байна. Охорхи. Роберт Нанон. Йоо, нэг дайралтанд орчод бүр арай амар юм. За чи Роберто. Иргэн шиг үзэж ойлаа.
Өглөө. Ачуу. Мэдгүй толомын алдаа гаргалаар гад. It's done then. Your schemes, like you, are put to rest. You know nothing of schemes. You're but a puppet. He betrayed you, boy. Чи юу ч мэдгүй. Чи л ердөө утсан хүүхэлтэй. Speak sense, Templar, or not at all. 9 men he sent you to kill, yes? The 9 who guarded the treasure's secret. What of it? It wasn't 9 who found the treasure, assassin. Not 9, but 10. A 10th? None may live who carry the secret. Give me his name. Oh, but you know him well. And I doubt very much you'd take his life as willingly as you've taken mine. Who? It is your master, Al-Mualim. But he is not a Templar. Did you never wonder how it is he knew so much? Where to find us, how many we numbered, what we aspired to attain? He is the master of the assassins. Oui, master of lies. You and I just two more pawns in his grand game. And now, with my death, only you remain. Do you think he'll let you live, knowing what you do? I've no interest in the treasure. Ah, but he does. The only difference between your master and I is that he did not want to share. No. Ironic, isn't it? That I, your greatest enemy, kept you safe from harm. But now you've taken my life, and in the process, ended your own. За амар юм билээ дээ. За би дуусан гууд нэг пауз ч яри да. When you have been exposed. За ерөөдөө бид дээр 9 хүн алуулсан юм байна. Юу вэ? Дахиад эхэлчих юм уу? Юу бол яваад наа. За ямар ч байсан толомын алдаа яагаад буцаад эхэлчих боллоо. Дахиад л алхаас. За 9 хүн хэдүүлэг нь алуулсан. Тэгээд энэ 9 хүн яадаг юм бэ гэхээр тэр нөгөө эдний ихтэрхий гэдэг дээр эрдэнсийн талаар мэддэг 9 хүн юм шиг байна. Энд чинь үндэ 9 биш 10 байгаа. 10 дахь нь хин бэ гэсэн чинь миний хамгийн сайн мэдэх хүн. Энэ бол чиний мастер Al-Mualim. Тэр яхаараа тэр Темплар гэж юу гэсэн чинь чамд тийм сонирхолтой ачиргалтай санагдаагүй юу? Тэр яагаад бидний талаар ийм их зүйл мэдэж байгаа нь? Тэр эрдэнэсээ хинтэй ч хуваалцахыг хүсэхгүй байгаа гэдэг гэж байна. За манай мастерын ч хэрэгтэй байгаад хэлсэн 10 дахь нь хэлсэн байна л да. Тэгэхээр мастергаа ч цааш наруулах уу? За манай ханыг амар том асуудал гарсан. За сая Робертыг ялаад энэ хаантаа уг нь ярих ёстой байсан юм байна. Тэгсэн чинь яг сая түрүүн та хэдэд харагдсан бах. Яг нөгөө хаантаа уулзах гэхээр буцаж нөгөө дахиж эхэлдэг юм маань эхлээд дахиад нөгөө цэргүүдтэйгээ эхлээд дахиж Робертыг алаад дахиад хаантаа уулзах гэхээр дахиж бүр эхнээсээ эхлээд тэгээд болохгүй хаан би бүр толгоомоо гаргаад компьютерээр рейс хийж үзлээ. 2 цаг бүр ноцолдлоо. Яг энэ глич нь бүр үргэлжлээд бүр толгоом толох үнэхээр ямар ч арга алга. Тийм учраас одоо уулсаар ингээд нэг хэдхэн мэнд үлдсэн байгаа юм байна. Хэдүүлээ тэрийг яа идөө бичлэг үзчих идөө тэр үнэхээр арга алга. Би ч одоо нэг айхтар завтай байха болцсон. Тэгээд нэг өнөөдөр зав гаргаад нэг Assassin's Creed-д дуулах чиг гэсэн чинь 2 цаг нэг балаа юм дээр гацчлаа гэж энэ бол гаццсан л юм да. Заавал нэг балаа глич нь гараад. Энэ л гэхдээ PC дээр Assassin's Creed нэгийг тоглох гэдэг нь үнэхээр хаад арсан зүйл байна. Бичлэг хийдэггүй юм PlayStation 3 мөр дээр ч юм тоглох боломжтой байлаа. Тэгээд ялч бичлэг хийх шаардлагатай болохоор ганц боломжтой платформ PC байсан бол одоо PC-д тоглосон чинь арай л амар багтай. Ерхэдөө бол энэ PC-н дээр бол энэ толомыг дуулсан гэж ер нь мараг байдаггүй юм шиг вэ шүү ер. Аз тараа тэр гличэнд дарахгүй л бол тэгээд томо рейсэж үзлээ, толомоо гаргалаа, тоглоомоо устгаа дахиж татаж үзлээ бүр ямар ч аргаалаа. За сайн дуллаа алуурч минь.
fighter. You may not believe in him, but it seems he believes in you. Before you go, I have a question. Ask it then. Чамаас асуух юм байна. Why travel all this way? Risk your life 1,000 times. Яагаад ийм хол газар ирж өөрийн амийг дээсэн дөрөнд тавина вэ? He threatened my brothers and what we stand for. Vengeance then? No, not vengeance. Justice, that there might be peace. This is what you fight for? Peace? Do you see the contradiction? Some men cannot be reasoned. Like that madman, Saladin. I think he'd like to see an end to this war as much as you. So I've heard, but never seen. Even if he doesn't say it, it's what the people want. Saracen and Crusader alike. The people know not what they want. It's why they turn to men like us. Then it falls to men like you to do what is right. Nonsense. Ямар амар тодоомынхан дуу арай чанга нэг үү те. Члэгний. It is what we are. We cannot help ourselves. No. We are what we choose to be. You're kind. Always playing with words. I speak the truth. There's no trick to be found here. We'll know soon enough. But I fear you cannot have what you desire this day. Even now, that heathen Saladin cuts through my men and I must attend to them. But perhaps, having seen how vulnerable he is, he will reconsider his actions. Yes. In time, what you seek may be possible. You were no more secure than him. Do not forget that. The men you left behind to rule in your stead did not intend to serve you for longer than they had to. Yes. I am well aware. Then I'll take my leave. My master and I have much to discuss. It seems that even he is not without fault. He is only human, as are we all. You as well. Safety and peace be upon you. За ингээд memory block 6 маань уган дуусах хэрэгтэй байна. За Assassin's Creed нэг баг remake хийхээр болцсон юм байна дүү. I said get up, goddammit! Listen. Oh no. Seems your assassin friends found us. What? How'd you do it, Desmond? Hey, look, I don't know what you're talking about. За чиний алуурчин найзууд чинь биднийг олсон бололтой. Чи яаж ингээвэ Desmond? But whatever's going on down there has got nothing to do with it. They're here for you, and I sure as shit didn't invite them. За тэд чамайг авахар ирсэн бололтой. What's the situation down there? We're taking heavy fire. Can you contain it? Доорх алаан болж байна. Only 5 or 6. We've got them outnumbered. Couple of wounded, but we'll pull through. We'll get it under control. God damn you, Desmond. You couldn't leave well enough alone. I told you I had nothing to do with it. Юу чигээгүй шүү дээ. Би яагаад ч гоо. Telepathy? Би тэдэнтэй яаж холбогдох юм оюун бодлороо юу? They'll be dead soon enough. Тэд удахгүй ухалнаа. That's been neutralized. Looks like the cavalry won't be coming. Бүгд нь алаа идсэн л гэж байна. You're freaking out a minute ago. Your little research facility not as secure as you thought it was? Worried they'll be back with more? I don't think so, Desmond. What Lucy here is trying to say is that there aren't any assassins left to come for you. We've been very busy this past year, hunting down your little enclaves, your desert communes and whatnot. I'm afraid you're on your own. Очоод ганцаархан үлдсэн. Энэ хэдэн жилийн турш бид их завгүй байсан. Чиний одоо ультимейт төрөлхтөн болох үлдсэн алуурчдын чинь бүгдийг алах га завгүй байлаа хэдэн жил гэж. За үлдсэн ажлаа маргааш дуусгая. За зөвлөж барьцны үнэл юм биш дөрөх. I'm sorry, Desmond. You mentioned the desert. Do you think... They sent a team there, but the place was deserted. I don't know where your parents are, and I can't promise they're still alive. But I think they got away. Thanks. Thanks for checking. It's not as bad as it seems. What are you talking about? They just killed, literally killed, my only chance of getting out of here. And then I find out the assassins are all but destroyed, and Christ, I still don't know what these people are planning.
but I do know they plan. За эцэг хий чинь ихэд амьд байгаагүй мэдэхгүй байна. Ямар ч хэлсэн тэгээд яа бла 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 гэд. За тэгсэн чинь нөхцөл байдлыг харагдаж байгаа шиг муу биш бол та гэсэн чинь юу яриад байгаа юм бэ Лүшиж? Миний одоо цорын ганц энэ дээр гарах боломжмаасаа үгүй болчлоо. Бүх хүнийг алаа ажиллаа сая. Plan to kill me when they're done. I am screwed, okay? What do you want me to do? Just try and have a little faith. Яг итгэх гээд үзээ. Have faith. Гэлтэй бай. Rest up, Desmond. You're gonna need the energy. Лүши л өн чаас туслах гал амьд орох гал үзэд энэ да. Aren't you tired? Өвн холоомон яг л дуусгаж ирсэн юм байна. Да 7 дугаар блок нь айгүй богинох юм шиг сүүлчийн блок нь. Тоглоомын алдаа баг гэж амар байна. Бүр тоглосон цагаас хойш арай амар. PlayStation 3 дээр ийм алдаа малда глич мэдэж бүр огт байдаггүй гэдэг жийлсэн. Анхны PlayStation 3 Xbox дээр гарчаад дараа нь PC дээр гарсан болохоор тэгээд порто гоё хийж чадаагүй юм байна л да. За буцаад кодаа гэдээ гараад энэ яг яах гээд нөхөр. За Лүшигийн нууц зүгээр нэвтэрж ороод. Хэдүүл унши та. За Warden Vidish гэдэг хүнээс явуулсан юм байна. Case file 1394 гинэ. Тэр өөрийгөө алдсан. Нэг эмэгтэй өөрийгөө алдсан. Тэгээд тэр Neyman гэдэг нэртэй хүүхэдтэй холбоотой байхаа. За өөрийнхөө үзгийг компани тэр одоо инк буюу бихэнд битгий дүрээ одоо унгаа үзгээ унгаа гэж юм. Нэг 70 дутгатай үг юм уу? За Outbox буюу хний битэн Лүшиг өөрхөн битсэн юм байна. Сарын 7-ны өдөр 9 цаг 23 минут. За хурлын өрөөний хаалга. Үгүй ээ энэ юу юм бэ? Дутгатай битсэн байна. За өнгөрсөн орой нууц үг өөрчлөгдсөн. 7 хоног тутамд нэг өөрчлөлдөг. Чамд шинэ нууц үг чинь байгаа юу? Болохгүй байна. За доорх ирэхэд юу болохгүй байгааг хараад үзэж болох уу? За тэр одоо фактаас хойш тийм ээ 5 жилийн дараа яагаад ингэж байгааг одоо ойлгоход тусалж чадахгүй. Энд ч миний найзтай юу болсон талаар хэлж өгөхгүй байна. Лүши Стилман. За ноён Рикэн гэдэг хүн рүү Лүши битсэн юм байна. Найзаагаа сургалж одоо битсэн. 25-ны өдөр. За энэ л болохоор Кам. За Видиш юм профессор юм, доктор юм биш үү? За сонингийн юу байна? Өөр хэрэгтэй мэдээлэл байна уу? Хаална нэрийг. За энэ нөгөө яриад өгдөг дээр далдан тушаалтнаа. За энэ хүүхдээ бидэнд хэрэгтэй зүйлээ мөн өгж чадахгүй бол одоо өөр зүйлийг одоо хайж эхэлсэн зүйтэй баха. За нэг одоо албаныхаа салааныхаа Дэвид гэдэг нөхөртэй одоо холбоо бариад тэр болохоор чамд
Хэрэгтэй туршилтын битүүдийг одоо өгч чаднаа. Десмондыг одоо десмонд одоо хэрэггүй болов тийм ээ. Одоо чиний зүйлээ санах хэрэгтэй. Бидний цаг хангалттай алга. Бид 21 дор 100 дүүнийг ажилуулах хэрэгтэй ухаан юмэр. За бид дахиад илүү хүлээж одоо цаг алдах юм бол энэ мөрдлөгийн үеэ тийм ээ бүх зүйлээ ерөөхдөө алдах аюулт тийм ээ одоо зарцаах аюулд орох болно. DC гэдэг нь одоо юу юм болоо? Нэг том албаншил дэдгэл нөхдүүд нь энэ удаач бидэнд тусалж чадахгүй шүү. Бид дараа сонгуулийн үеэр тэдэнтэй уулзраа олох хэрэг гарна. DC гэдэг нь одоо парламент дийл гишүүдэл юм шиг. DIA-д бүрхэд бүх одоо тарьсан эргүүдэд цэвэрлсэн. Одоо нэг хэдэн нөхдөд болохоор одоо энэ сонин хэвлэл одоо сайтуудаар ингээд тэр аллахын хэргийн талуудаар баах юм одоо нийтлээд бичээд ах шиг байна. Энэ мэдээллийг яг хаанаас аваад байна? Чи хэлэхдээ манай одоо цэвэрлэх талаа очихоос өмнө project lead гэдэг одоо нэг одоо юу юм бэ нэг төсөл одоо багийнхан машин тэнд доорсон бүхнийг авсан гэж хэлээ үсттэй. Одоо ямар ч хэлсэн тэрийг одоо хэн болохыг бид олж илрүүлэхээр тийм ээ түүний амийг хамхаар ирэхэд одоо арга зам хайж байна. Ихтэй хэцүү байна. Одоо алуурч нөхдүүд энэ дугаараа халхалтаад наа гэдэг алуурч темплорууд тэгэл алалцаал 21 400 да. За энэ мэдээч авах бай. За түрүүний лүшэр битсэн юм байна. Хаалганы код өөрчлөгдсөн ба. За унтаад сүүлчийн 70 дугаар memory block. За тэгээд тоглоом нь ерөөхдөө Эсвэл мадчих шиг байна да. Тэгээд унтаад сэрх болонд энэ нэг сонин дүрс альт гараад байгаа. Even earlier than usual, Doc. I'd like to get this over with as quickly as possible. За өнөөдөр ямар эрт явж байна гэсэн чинь аль болох үнийг хурдан дуусгамаар байна. Today is a historic day, one that will be remembered for years to come. Remembered by some of us, anyway. За. Комент үл биш шууг нь. Templars. Ayushi. Where is everyone? Gone to see the master. Was it the Templars? Did they attack again? They walk the path. What path? What are you talking about? Towards the light. Speak sense. There is only what the master shows us. This is the truth. You've lost your mind. За хүмүүс оюухан алдчихэ. Хүмүүс хайчаа өсч бүгд маск дээр очсон. Темплоруу дайрсан өсч үгүй. Тэд замаар асгсан. What's he done to you? Praise be to the master for he has led us. За ард иргэд бүгд ухаан алдчих. За энэний тусмас дүүрэн байх юм. Та дөрөвдөөр нэмэлт мэлсэн баг та. За энэ манай байдаг гадс ямар эвгүй болов вэ? За бага алуурч цуглаа. За яах ч чанаа нар.
Ой. За. Нийтдээ байлдаад. За энэ нөхөр яаж тоглолт хараад байна. Энэ бол Assassin's Creed улаан фэн нэг чанал ажилтнуудын нөхөр юм билээ. Ахан дүүстэйг алдцваа гэж. What? Hey! Нөгөө нөхөр шүү дээ. You picked a fine time to arrive. So it seems. Guard yourself well, friend. Al-Mualim has betrayed us. Yes. За боломжтойгоор малахын биднээс уралсан байна. How do you know? After we spoke, I returned to the ruins beneath Solomon's temple. Robert had kept a journal, filled its pages with revelations. What I read there broke my heart, but it also opened my eyes. Робертыг алахаар явхаас өмнө энд мэдээлэл олоорой гэсэн чинь Соломоны сүм рүү очиод нэг тэмдэглэл уншлан чинь тэн дээр нэг ховсгол мөссөн талаар юм бичсэн байл. Тэн дээр ихэд Аал Мундамыг оруулсан гэдгийг мэдээд сэтгэл зүрхэн шимтэрсэн л гэж. My blade arm is still strong and my men remain my own. It would be a mistake not to use us. Distract these thralls then. Assault the fortress from behind. Бидний ашиглаа. Бидний ашиглах нь чиний хувьд хэрэгтэй зүйл гэсэн чинь чи анхаарлыг сатуулаа. I will do as you ask, Die. The men we face. За тэгээд энэ гадаад камерууд бол ихвчлэн одоо дээрүүн толомуудыг PlayStation 3 юм уу Xbox 360-д тоглоод ингээд дүрсэн шилжүүлчихдэг. Эдгээр болохоор нэг арга ашиглаад ингээд дүрс дамжуулаад байд юм бэлээ хамгийн амар нь. Би болохоор яг тэр аргыг ашиглаж үзсэн болохгүй байсан. Тийм учраас л ингээд үзгэлээр аргалгаа да. Yes. Though he has betrayed the tenets of the creed, it does not mean we must as well. I'll do what I can. Толом яг гоё үдээр явж ирсэн чинь тэгээ балаа юм аа. Safety and peace, my friend. Your presence here will deliver us both. За энэ нөхөр амьд орд юм байна уу? Хаал хаагцсан уу юу? There are so many innocents. I must be careful not to harm them. За ямар олон ингийн иргэд байна. Бүгд оюун санаагаа эзэмдүүлж. Олдоцгоо та нар. За мастер хаан байна. Юу вэ? Нөгөө ийд нийлтрэх юу? So, the student returns. I've never been one to run. Never been one to listen either. I still live because of it. What will I do with you? Let me go. Oh, Altair. I hear the hatred in your voice. Feel its heat. За би чиний дуу хоолойноос үзэн ядалтыг мэдэрч байна. That would be unwise. Why are you doing this? Яг ингэж байгаа юм бэ? I found proof. Proof of Би баталгаа олсон. That nothing is true. And everything is permitted. Come.
Destroy the betrayer. За урагчийг устгаа. From this world. Оо! Үгүй. Бидний алсан хүмүүс шүү дээ. За бүх зүйл үнэн зүйл гэж байхгүй гэдгийг би олж мэдсэн гэж байна. Тэгэхээр тэр эдний хэлтэрх нь одоо хийзүүд харуулд юм бах та. Тэгээд хүмүүсийг алангуут яг үндсэн үнөд хувираад нь зөв дүрслэл хувиргацсан юм байна л да. Манай алуурчтай байна л да. Энэ сүүлийн тулаамадаа нэг янзын билсэн юм биш. Тэгвэл нийт толомыг нэг 90% тоглолцоол тэгэл үлдсэний бичлэгийг үзэж байгаа юм байна да. Face me, or are you afraid? I have stood before 1,000 men, all of them superior to you, and all of them dead by my hand. За би чамаас өчнөөнийг нь зодлож алж явлаа. Чи бол юу ч биш. What could I possibly fear? Look at the power I command. За юу вэ? Оо, сүдрийн үйлбэр. Ямар амар юм бэ чи. Жихний нолж устдах юм аашаа. Эч та тэрийг унгаагаад завцсан чи өхгүй нэг нь үү? Ийм боолттой юм ядаргаатай юм аа. Өөрөө олон уйлж нүлээд байд. А өгч нэг үйл нь. Тэг ам бөхтөл юм байна л та. Тэг дэмэж нь өндөр байна. Нэг дайралт нь 2 зурсгүй гэж шүү дээ. Тэг өгөх юм биш үстэй. За цуснуулаад тэрээр цухтааж байгаа цусаа нөхөд. Бах тойрч гүөх юм байна л дээ. Энэ контрол заримдаа нөлөөлдөг үйлчлдэг юм билээ. Эй, алайцнаа. Гүү байна. Ким харуулдаг юм уу яа. You lied to me. Called Robert's goal foul when all along it was yours as well. I've never been much good at sharing. You won't succeed. Others will find the strength to stand against you. And this is why so long as men maintain free will, there can be no peace. I killed the last man who spoke as such. Bold words, boy. But just words. Then let me go. I'll put words into action. Tell me, Master, why did you not make me like the other assassins? Why allow me to retain my mind? Who you are and what you do are twined to. За би наад эдний хэлтэрхий чинь мэдэх бүх хүнийг алсан. Тийм учраас намайг явуулаач гэсэн чинь нөгөөд инээж минь гээл. To rob you of one would have deprived me of the other. And those Templars had to die. Энэ темпларуудыг алах хэрэгтэй байсан юм аа. In my study, when I showed you the treasure. But you are not like the others. You saw through the illusion. Illusion? That's all it's ever done. This Templar treasure, this piece of Eden, this word of God. Do you understand now? Red Sea was never parted. Water never turned to wine.
It was not the machinations of Iris that spawned the Trojan War, but this. Illusions. All of them. What you plan is no less an illusion. To force men to follow you against their will. Is it any less real than the phantoms the Saracens and Crusaders follow now? Those craven gods who retreat from this world that men might slaughter one another in their names? They live amongst an illusion already. I'm simply giving them another. One that demands less blood. At least they choose these phantoms. Or do they? Aside from the occasional convert or heretic? It isn't right. And now logic has left you. In its place, you embrace emotion. I'm disappointed. What's to be done then? You will not follow me, and I cannot compel you. And you refuse to give up this evil scheme. It seems then we are at an impasse. No, we are at an end. I will miss you, Altair. You were my very best student. За чамаа санах болно доо Алтай. Чи миний хамгийн шилдэг шав байсан ш. За энтэйгээ байлдаа дуусах юм байна л да. Blind is all you've ever been. All you'll ever be. За нөгөө юм ашлаад ямар ядраат юм бич. Нэ. Надад хайжирч байлдах юм ааши. Тэр шүү дээ. My blade sees only on the light. It cuts through the darkness. Хамгаалалтыг болиуч чадахгүй нэг нөө. Уула болиучих юм хийхгүй байгаа юм биш. Ой, зөө. Impossible. Байж боломгүй юм. The student does not defeat the teacher. Эвнэр багш нараа ялдгүй. So it seems. You have won then. Go and claim your prize. You held fire in your hand, old man. It should have been destroyed. Destroy the only thing capable of ending the Crusades and creating true peace? Never. Then I will. We'll see about that. I applied my heart to know wisdom, and to know madness and folly. I perceived that this also was a chasing after wind, for in much wisdom is much grief. And he that increaseth knowledge increaseth sorrow. За юу глобал гараад ирөө. Тэр нэг тэмдэглэгээд бичсэн байх юм. I can't. За энэ юу эрдэнсийг нь устгаж ирсэн чи устгаж чадхаа байжлаа. За энэ писний хилцгээд энэ эрдэнэс амар олон байдаг гэсэн тэр эрдэнэс байгаа газрын юу юм бах та? Байршил юм бах та? Аничд байгаа. We've got it. Амарчлан буцаал тэргээ гараад ирлээ. Well, we've got the map. How many? At least half a dozen. We don't need them all. We should assume some amount of decay. I can't imagine they'll all still be functioning. At least 2 appear to reside on land masses that no longer exist. We'll dispatch teams to each site and determine viability. We only need 1, after all. What about the rest? За түрүүн өтер эрдэнэснийх нь юу л хэлсэн байна л да байршил. Тэгээд ямар ч хэлсэн баг бүрдүүлээд авнаа. Тэгэд нэг нь байхад хангалттай гэсэн чинь бус нь яах юм бэ? Collect them. Let's not leave anything to chance. Цогдуулаа л гэж байна. Last thing we need is some damn survivor
survivor making trouble for us in the new world. And the assassin? We have what we need. Kill him. Wait. You know how these things work. I doubt we'll be able to walk right in. What's your point? We might need him. His memories. I'd recommend we hold him until we have confirmation that there aren't any surprises waiting for us at the sites. This is a waste of time. You said it yourself. We shouldn't leave anything to chance. Very well. Тэгээд манай Desmond-ийн Miles-ны ерөнхийдөө дурсан жингэлтэй ухаж байгаа л тэр яг Эрдэнэс байгаа газрыг л сүүл тэгээд олол. Тэгээ манай нэг бол алд гэж чинь гэсэн чинь Lucy бол манай нэг юу нэг аврах гэж хичээгээд байгаа. Тэгээ түүнийг алахгүй түр байцгаая бидэнд илүү хэрэгтэй мэдээлэл хэрэгтэй багхан ч хувийн одоо өөр зүйл мэдэх хувь одоо chance байгаа бол энийг ашиглая гэдэг манай нэг аврах гал хүчээгээл энэ чавал. Ensure we have no further need of him, then kill him. Fine. Хэрэгтэй бүгд нь олж мэдчихэд наадхаа алаараа гинэ. Зөөз. Stop undermining my authority. I just saved your ass. Let's go. We've got a lot of work to do. Don't get too comfortable, Mr. Miles. We'll be back for you soon enough. What the hell is that? Юу тэмдэг үдээ? Унтаас зэрэг болгон саяны шиг тэмдэгүүд л өн толгойн дотор зурслыг л орж ирдэг. 20 дугаар ангид тэгэхээр яг л энэ нөхрөөр л дахиад ингээл хуучин өвгц дурсамжаар аялал явах л даа хэдүүл хараад тахт. За юу вэ? God. Oh my. Is that blood? So? What the hell were they keeping here before me? And what happened to him? What does it mean, I wonder? Нэг ямар утгатай юм болоо? Ингэж усч юм уу? Кредит өнөд харъя. Кредит хэсгийн дараа гарах юм байна уу? Бага юм шиг байна. Нэг бүрэгдийн нүдийг ажилтаад байгаа юм биш үү? Англ баах юм байгаад байгаа юм да. Энэ нөхөр уг нь PC-ндээ тоглосон юм байна. Сая кредитскэн дээр гарч шít PC-ний хувилбар гэдэг. Них ямар ч глич мэдчихгүй гайгүй явцсан юм. Шинэ юм уу алгаа. За иймэрхүү open world биш тоглоом бол ингээд шууд дуусмаар явна. Нэг юм өөр нэг юм байгаа болоод ингээд дуусахгүй байгаад байгаа бол. Юу харуулах гээд байна? Юуг нэ цаашдын зэрэгээр L11 гэдэг нэртэй юм тийм одоо дахал махлын юм гарсан юм шиг байна. За 6 жилийн дараа, бараг 6 жилийн дараа баг хэмжээний боловч одоо актившид гарсан. Тэгээд хүмүүсийн одоо түүхэнд одоо 2 дахь тахал гэж дэрлэгдсэн. Одоо энэ зүйлтэй тэмцэний одоо 6 жилийн дараа одоо багахан хэмжээний одоо актившид гарлаа. За 3 сарын дотор дэлхийн нийт хүн ам 96% нь байхгүй мэд гэж одоо байхгүй болох юу лээ. За Африкийн одоо бүс нутгууд ерөөхдөө хүн амьдрахын аргагүй болсон. За бид 100 oh my god.
100 ширхэг одоо 100 хүн байсан ч 100 саяулаа байсан ч энэ бол бидний гэрээ. Тийм ч энийг одоо манад гэрийг дэлхийг тийм ээ биднээс одоо хинч авах хэрэг байхгүй гэдэг утгатай биш. Одоо энэ дэлхийн ертөнцид амар л юм болоод байгаа юм шиг шүү. Манай оны юу юм шиг байна. За 16 дугаар бит. За түүний нэг өвг эцэгтийнхаа нэг нь болохоор зүүн одоо Аз тийм ээ зүүн хол одоо дорнодын хэсэгт нэгэн чухал одоо арга хэмжээнд оролцсон бол да. За тэгээд манай энэ нөхдүүдийн юу болохоор ерөнхийдөө юу юм байна л да. Хүн өгчих юм бол дулсамж руу хамаагүй оржлохгүй болохоор тэгээд амьд байлгаж байгаа манай дээсмэндийг бол ингээд амьд байлгаж байгаа дулсамж нь аялаад байгаа юм байна. Аяй. За тэгээд сүүлдээ Shadows of Rose-ийг тогсон дараа толгоон болон цуврал болгоныхаа дараа тогсон цувралынхаа дараа юм арай нэг жоохон хийдэг ярьдаг дүгнэлтээ арай гоё болгоё гэж бодоод одоо ерөөдөө үнэлгээ өгдөг болсон байгаа тийм ээ. За ерөөдөө үнэлгээ бүх юмудаа бичээ сайхан явчихна. Тэгээд ямар ч байсан тэгээд алдаа оноотой их айхтар болгоомын ард хэдүүлээ гарлаа. Тэгээд судалж үзсэн PlayStation 3 бол Xbox 360 буюу консолын порт дээр бол ямар нэгэн алдаа малдаа баг гэлж ер нь баг байдаг юм байлээ. PC дээр л амар их байдаг. Тэгээд ганц суулгах боломжтой PC байсан болохоор тэгээд ялчгүй амар алдаатай баахан л тоглолоо. Сүүлийн энэ төр гэдэг чад бүр тоглоомыг дуусгах бүр аргагүй тийм аимшигтай гэлээч байлаа. Тэгээд ягаад энэ нэг 4 PlayStation 4 бүр дээр гаргаагүй юм бол би гайхаад байна. Тэгээд ямар ч байсан би бол ихэд 3 зүйл дээр үнэлгээ өгөөд тэгээд үнэлгээгээ нэгтгэхэд ерөнхий нэг үнэлгээ өгөөд байгаа. Зохиол, геймплей, за тэгээд зураглал гэсэн 3. Зохиол, зураглал, геймплей гэсэн 3 зүйл дээр бол би ерөөхдөө биш зохиол геймплей зураглал юм. Зураглал хамгийн сүүлд орж байгаа юм шүү. Энэ 3 дээр ихэд үнэлгээ өгөөд байгаа тийм ээ. За зохиолын хувьд гэх юм бол би бол 10-аас зохиолын хувьд би 17.5 оноо өгмөрөө санагдлаа. Ямар ч байсан ерөнхий хэм маяг за зохиолын хувьд бол их өрмөц миний бол тоглож байгаагүй тоглоомууд их тоглож ирсэн тоглоомудаас шал ондоо зохиолтой тийм гоё тоглоом байна. Зохиолын хувьд бол одоо үед ерөөдөө зохиол тоглоом нь өрнөд байгаа юм шиг боловч бас өнгөрсөн үед өрнөд хэд бол одоо хүний генетикийн төвшөнд ерөөдөө нэг анимус гэдэг шинаараа ерөөдөө нэвтрээд хүний генетикийн одоо генд өв гэцтийн дурсамж хадгалагдаж үлдсэн байдаг гэдэг дээр л одоо онл манлыг их дэвшүүлэл тэгээд өнгөрсөн лөө буюу дурсамж нь аялаад тэгээд их тоглоод их гоё байлаа зохиолын хувьд. Тэгээд яг тоглоом алдаа мадлаг глич их байсан байлмаа зохиолтой хамаарал холбоо бол байхгүй. Тийм учраас бол зохиолын хувьд их сайн дэжгүй зохиолтой гэж дүгнэмээр байна. За 8-8-аас дээш мэш үнэлгээтэй зохиол мохолод уусаа амар тоглоомонд бол байгаа. Яг Last of Us, Red Dead Redemption 2 моёртой яг харьцуулах юм бол энэ зохиолны хувьд бол тийм бүр эдэртэй бол харьцуулах хэмжээний айхтар бол зохиол биш. Тэгээ бол дундчаал бол дээгүүр хэмжээний зохиолтой гэж би хувьдаа бол дүгнэмээр байна тийм ээ. За тэгээд ямар ч байсан зохиолын хувьд бол тийм энгийн биш байлаа. За тэгээд ерхийдөө бол эртний Библийн өндөр байдаг эртний Израиль болох одоо Иерусалим гэдэг ерхийдөө бол тэр Библиэл дээр гардаг хэлдэг мэлэг бол нэлээх гарч байна тийм ээ. Ерхийдөө бол Израиль хаймаа Израиль араб нутгийн газар зүүн одоо байршил одоо хүүхийг
ашиглаж бол энэ хүү барьшлыг ашиглаж энэ үгсхийн үгсхийн алдаатай бичиж байгаа шиг байна да хөрх. Хэлж тоглоом бол ерөөхдөө бол байна. За дараагийн хувьд бол геймплей буюу монголоор бол би тоглоомын механик гэж нэрлэдэг байгаа тийм ээ. Тоглоомын механикийн хувьд бол ерөөхдөө яг сая тоглоснороо би үнэлгээ өгье заяа. Амар баг гличтэй байлаа. Тийм учраас би бол 10-аас 3 оноо өгмөр байна. За, PlayStation 3, Xbox 360 мар дээр бол энэ юм уу бол байдгүй гэсэн глич. Тэгэхээр одоо сая тоглосон энэ геймплей дээр саний баг глич мэдээж огт байгаагаар нь би дүгнэх юм бол 18 оноо өгмөр байна. Сая уялчуудыг глич багтай тоглосон учраас 3 оноо өгж байгаа шүү манайхаа. Юу бол би бол яадаг тухайн тоглоомоо хэдэн он гарсан. Яг тухайн энэ тоглоом чи 2008 онд гарлаа 7 онд гарлаа. 8 7 онд гарсан тийм. Нэгдүгээр ангид. Яг тухайн үед ямар тоглоом гарч ирсэн би бүгдийг сайн мэдчихэж байгаа. Тийм учраас яг тухайн үед гарч ирсэн тоглоомуудтай харьцуулаад тухайн үеийн тоглоомын ертөнцийн одоо тийм ээ хувьсгал одоо юу гэдэг тэр бүх зүйлийг ингээд харьцуулж ингээ үзэхэд 7-8 онд иймэрхүү механиктэй тоглоомод ер нь бараг байдаггүй юусэн. Принцип Перши бол яг Assassin's Creed чиг мөртлөө энийг бодвол бүр хамаагүй болтгойсэн. Тэгээд ямар ч хэлсэн Принцип Першийнхаа үндсэн тоглоомын механик геймплейг арай нэг жоохон сайжруулад ороод ирчихсэн. Яг одоогийн тоглоомын стандарт тоглоомын одоо энэ юу муутай харьцуулах юм бол мэдээж Assassin's Creed-ийг бол амар болох байна. Тэгээд тухайн 7-8 үед гарч ирсэн тоглоомуудтай харьцуулах юм бол бас л шинэлэг одоо энэ хувьсгал авчирсан тоглоом гэдэг нь уусаа илт харагдахаар байна л да. Тэгэхээр 10-аас 3 хоног гэдэг нь сая миний PC-ндээ тоглосон PC port-ийн үнэлгээ. За тэгээд PlayStation 3, Xbox 360 дээр ямар ч глич баггүй тоглосон үед 10-аас 8 хоног өгмөр байлаа. Тэгээд ерөөхдөө одоо Prince of Persia гэдэг Ubisoft-ийн өмнөх энэ тоглоомтой бол ерөөхдөө бол бараг яг ижлэхэн байлаа. За яг энэ парковер хийдэг тулааны систем ингээ бүх юм нь адилхан. Ерөөдөө Prince of Persia-ийн системийг ерөөдөө бол код модод юу гэдэг. Тэгээ тэн дээр багхан зэрэг нэмэлт нэг айхтар өөрчлөлт оруулаагаар эхний анги нь бол баг саг нэмэлт хийсэн юм шиг бол харагдаж байна. Ерөөдөө бол тухайн үед бол Prince of Persia бол God of War-тай өрсөлдөх хэмжээний гэж яригддаг байсан боловч яг эдийн амжилттай байсан мод яг God of War шиг амар байж чадаагүй. За тэгээд ерөөхдөө бол баг зэрэг сайжруулан засаж Assassin's Creed 1-ийн хөгжүүлэлтэнд бол бэлдсэн байна. Prince of Persia үндсэн одоо геймплей механик гэдэг юм ээ. Тэгээд ерөөхдөө одоо ингэ цоошин франчайзыг авчрахаар бол хичээлсэн нь мэдэгдэж байна. Илүү одоо шинэлэг, илүү бол гоё болохоор л одоо зорж ирсэн байна. Assassin's Creed 1-ийг бол. За тэгээд дараачих бол мэдээж зураглал. Би бол үүдээ тоглоомын зохиолыг нэг хараад хоёрт геймплейг хардаг, гуравт зураглалыг хардаг. За тухайн тоглоомынхон зохиолуулын тоглоомын механик буюу геймплей таарсан зурагтай байна уугүй гэдгийг бол ерөөд бол харж үзэх хэрэгтэй. За 7-8 онд гарсан тоглоомын хувьд бол зураглал бол муугүй тий. Зураглалын хувьд бол 10-8.5 оноод өгмө. 13-14 жилийн өмнө гарсан тоглоом ихэд бол хангалттай гоё зурагтай бол байлаа. За гэхдээ Dead Space бол эхний анги нь бол энэ үеэрээс гарч ирсэн. Dead Space-ийн зураглалыг манайха санаж байгаа бол үнэхээр бас гоё тухай дээрийнх мөртлөө гоё зурагтай болоо. Тэгээд ерөөхдөө бол зохиол тоглоомын механик хоёроо ерөөхдөө гаарсан зурагтай гэж дүгнэж байна миний хувьд. За тэгээд ерөөхдөө сүүлийн дараагийн цуврал Assassin's Creed-ийн зураг мургал юунууд нь тоглож үзээгүй харж байгаагүй болохоор яг нөгөө хэдэн жишээ харьцуулахад бол жоохон дутагдaltaй байна. Ямар ч хэлсэн ингээд иймэрхүү юмуд нь яахад нийт үнэлгээ бол ерөөдөө энэ гурвтайгаа харьцуулаад за тэгээд ерөөдөө яг нийтэд нь үзүүлэн одоо ямар шиг үнэлгээтэй байна гэдгийг бол авч үзвэл энэ тоглоомд өгөх миний нийт үнэлгээ бол
7.5 арай өндөр байна. 10-аас 7 хоног өгмөр байна. За энэ нөгөө PC-ний портын глич багтай энэ муу тоглоомын механикийг бол хатаад энүүгээр нь бодож нийт үнэлгээ бол гаргаж байна. За миний хувьд бол тэгээд ерөөхдөө бол 6-аас дээш үнэлгээтэй тоглоом бол ерөөхдөө бол их сайн тоглоом гэж би хувьд бол дүгнэдэг. За 6-аас доош тоглоом бол мэдээж байгаа. За Last of Us, за Dead Space, Red Dead Redemption тоглоом бол Red Dead Redemption 2 маш тоглоом бол миний хувьд 10-аас 10 гэдэг үнэлгээ авдаг. Тэгэд бол яг энэ бол яг миний хувийн үнэлгээ гэдгийг манайхан битгий мартаараа зарим нь яг өөрийнхөө одоо үнэлгээнд дээр суйрлаад одоо миний үнэлгээтэй няцаадаг. За юу яриад байгаа юм бэ? Энд чинь гоё тоглоом моглоом ингээ ороод идэх хүмүүс зөндөө байдаг. Энэ бол миний өөрийн одоо мэдэрсэн сэтгэл хөдлөл дээр одоо дүгнэлтэн дээр өгж байгаа үнэлгээ. Ямар ч үсэн 1-р ангийн хувьд бол ерөөхдөө яг яг энэ том цувралын эхний анги гэдэг утгаараа эн чинь маш олон алдаа дутагдал, маш олон зүйл байгаа. Тэгээ тэр зүйлийг ерөөхдөө бол их сайн давж их дажгүй долоон бол хийсэн байна. 1-р анги бол их дажгүй гэж бол дүгнэмээр юм байна. Тэр учраас бүр сайн мэн гэж бол дүгнэхэд бол арай жоо дутмаг юм шиг санагдлаа. Тэгээ угаасаа 2-р ангиас хойш амар болдог. Манай үзэгчнэр тэр тоглоом шүүмжлэгчдэр тэр за тэгээд Assassin's Creed-ийн ревю форумд ороод үзэхээр угаасаа тэгдэм байлээ. Эхний ангиуд яг угаасаа анги болгоны эхний анги уус. Энэ том цувралгын эхний анги уус жоохон нэг тиймхэн байгаад байдаг. Тэгээ нэг тэрэн шиг л байлаа. Уус Far Cry энэ Ubisoft-ын тоглоомд уус тийм шиг байна. Principle шиг 1-р анги бас их гоё, 2-р анги нь бүр гоё байдаг. За Far Cry 1-р анги бол одоо бүр хүмүүс бараг мэдэхгүй байх нэг 2-р анги. 3-р анги нь амар алдартай байдаг. Тэрнтэй адилхан Ubisoft юм бол ер нь эхний ангийг тоглоомын эхний ангийг ер нь жоохон нэг тиймхэн идэх юм санагдлаа миний хувьд. 2-р анги дараагийн ангиас нь илүү дуршлагжаад яван чангардаг компани юм байна л та. За тэгээд үнэхээр их таалагдлаа. Тэгээд энэхүү цуврал та бүхэнд таалагдсан байхад итгэлтэй. Ямар ч болсон их олон алдаа, баг дижийн дундуур ямар ч болсон толомоо хэдүүлээ. Өөрөө бол тоглож дуусгаагүй хэдэж тэгээд нэг сүүлийн 20-30 минут нь бол тэгээд бичлэг үзээд дуусгачлаа. За тэгээд энэхүү цуврал таамт төлсөн үзэгчтэй баярлалаа. Тэгээд энэхүү цуврал та бүхэнд таалагдсан байхад итгэлтэй. Тэгээд хэдүүлээ ямар ч байсан одоо Ragnarok за тэгээд бусад хуваарийн долоомудаа тоглож дуусчаад тэгээд ямар ч байсан Assassin's Creed 2-оо би бол дараагийн хувьтаа оруулаад тоглоно гэж бодож. За тэгээд энэхүү цувралд хамт байсан бүх үзэгчтэй баярлалаа. Дараагийн нэгэн цуврал тоглоомоор уулзах хүртлээр түр баяртай.